эрхэм гишүүдээ. Улсын их хурлын байнгын хороодын бүтцийг цомхон зүй зохистой болгох, эрхлэх асуудлыг оновчтой хуваарлан, ажлын ачааллыг тэнцвэржүүлэх, бодлогын асуудлыг илүү мэрэгчсэн байдлаар хилэлцэн, харилцан уялдаатай нэгдмэл шийдвэр гаргах боломжийг бүрдүүлж, шийдвэрийн чанарыг сайжруулах зорилгоор зарим байнгын хороодыг нэгтгэх, байнгын хороодод харьяалагдах гишүүдийн тоог нэмэгдүүлэх, дэд хороод байгуулж тодорхой чиглэлээр наривчлан мэрэгших нөхцөлийг бүрдүүлэх Монгол Улсын их хурлын тухай хуулийн нэмэлт өөрчлөлт, Улсын их хурлын гишүүн Алдар Жавхлан, Батболд, Жаргалан, Лодосамбуу, Найдлаа, Номтой 2, Отгонбаяр, Тэмүүжин нарын хамтаар санаачны боловсруулж өргөн мэдүүлж байна. Монгол улсад байнгын ажиллагаатай парламент байгуулагдсан ажилласнаас хойших хугацаанд Улсын их хурл 7-11 байнгын хороотойгоор үйл ажиллагаа явуулж ирсэн байна. Монгол Улсын их хурл 2012-оос 20 онд 8 байнгын хороотой байсан бөгөөд 20 оноос эхлэн үйлдвэржилтийн бодлого, ёс зүй дэгийн асуудал, инновац цахим бодлогын асуудал эрхэлсэн 3 байнгын хороог нэмж байгуулан аж үйлдвэржилтийн бодлогын, аюулгүй байдал гадаад бодлогын, байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн, боловсрол соёл шинжилгээ ухаан спортын, ёс зүй дэгийн, инновац цахим бодлогын, нийгмийн бодлогын, төрийн байгуулалтын, төсвийн, хууль зүйн, эдийн засгийн гэсэн 11 байнгын хороотой ажиллаж байна. Эдгээр 11 байнгын хороо хууль заасан эрхлэх асуудлынхаа хүрээнд Улсын их хурлд өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн төслийн талаар санал дүгнэлт гарган нэгдсэн хуралдаанаар хилэлцүүлэх, Улсын их хурлын хяналт шалгалтыг хэрэгжүүлэх бүрэн эрхтэй. Байнгын хороодын тоо олон байгаагаас шалтгаалan хилцэх асуудал болон ажлын ачаалал харилцан адилгүй байна. Түүнчлэн Монгол Улсын их хурлын тухай хуулийн 25 дугаар зүйлийн 25-ын 1 дэх хэсэгт байнгын хороо 25 хүртэл гишүүний бүрэлдэхүүнтэй байхаар заасан ч өргөн мэдүүлсэн хуулийн төслийг зүйл бүрээр нь хилцэн санал дүгнэлт гаргах, Улсын их хурлын хяналтыг хэрэгжүүлэх чиг үүрэгтэй зарим байнгын хороо 11-ээс 12 гишүүний л бүрэлдэхүүнтэй байгаа нь хууль заасан тооны дээд хязгаарын 50% ч хүрэхгүй байна. Иймд хуулийн төсөл дараах өөрчлөлтүүдийг тусгасан болно. Нэгдүгээрт аж үйлдвэржилтийн бодлогын болон инновац цахим бодлогын байнгын хороог эдийн засгийн байнгын хороонд, боловсрол соёл шинжилгээ ухаан спортын байнгын хороог нийгмийн бодлогын байнгын хороонд, ёс зүй дэгийн байнгын хороог төрийн байгуулалтын байнгын хороонд тус нэгтгэх, иргэд байгууллагаас Улсын их хурлд ирүүлсэн өргөдлийг судлах, дүн шинжилгээ хийх, холбогдох санал бэлтгэх болон нийтийн ашиг сонирхлыг хүндсэн асуудлаар гаргасан иргэдийн өргөдлийн асуудлыг эрхлэх өргөдлийн байнгын хороог байгуулах. 2. Улсын их хурлд өргөдлийн байнгын хороог байгуулж нийтийн ашиг сонирхлыг хүндсэн асуудлаар иргэдийн өргөдлийн асуудлыг эрхлэх асуудлыг хууль тусгаж байгаатай холбоотойгоор Монгол Улсын их хурлын тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 6 дахь хэсгийн холбогдох журам батлах зохицуултыг хасаж, уг журмаар зохицуулсан асуудлуудыг хуульд нэмж тусгахаар зохицуулсан болно. 3. Байнгын хороодын эрхлэх асуудлын тодорхой хэсгийг дагнан хариуцуулахаар төрийн байгуулалтын байнгын хороонд ёс зүйн бүсчилсэн хөгжлийн, эдийн засгийн байнгын хороонд жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжлийн, инновац цахим бодлогын хөгжлийн, байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороонд агаар орчны бохирдлын, хүнс хөдөө аж ахуйн, нийгмийн бодлого боловсрол соёл шинжилгээ ухааны байнгын хороонд шинжлэх ухааны, соёл спорт залуучуудын дэд хороог байгуулахаар тусгасан. Монгол Улсын их хурлын зохион байгуулалтыг цомхон оновчтой болгож байгаатай холбогдуулан байнгын хороо 32 хүртэл гишүүний бүрэлдэхүүнтэй байх, төрийн байгуулалтын болон төсвийн байнгын хорооны бүрэлдэхүүнд засгийн газрын гишүүний албан үүргийг хавсран гүйцэтгэж байгаа гишүүн 2-оос илүүгүй, бусад байнгын хорооны бүрэлдэхүүнд 3-аас илүүгүй байх өөрчлөлтийг хуулийн төсөлд тусгалаа. Монгол Улсын их хурлын тухай хууль заасан Улсын их хурлын даргын дэргэдэх зөвлөлийн бүрэлдэхүүнийг журмаар зохицуулж байгааг хуульд тусган зохицуулахаар холбогдох өөрчлөлтийг мөн тусгасан болно. Хуулийн төсөлтөд холбогдуулан Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд мөн нэмэлт өөрчлөлт оруулахаар хуулийн төслүүдийг боловсруулсан болно. Хуулийн төсөл батлагдсанаар Улсын их хурл хууль тогтоох, хянан шалгах бүрэн эрхийг хэрэгжүүлэх зохион байгуулалтын хэлбэр цомхон оновчтой болно. Байнгын хороонд харьяалагдах гишүүдийн тоо нэмэгдэж, Улсын их хурлын шийдвэр гаргалтад эергээр нөлөөлнө. Хилцэх асуудлын уялдаа холбоо чанар сайжрах ач холбогдолтой гэж хууль санаачлагчдын зүгээс үзэж байна. Улсын их хурл судалдаа 5 нам эвслийн төлөөлөөс бүрдсэн Улсын их хурлын 9 гишүүнээс өргөн мэдүүлсэн Монгол Улсын их хурлын тухайд хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийг хилцэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.